2023 оны төсвийг эхлэлцэж эхэллээ. Эргэжчил иргэдийн цалин хөлсийг инфляцтай уялдуулж нэмэх шаардлага байгааг Монголын үйл төвчний эрхлийн холбооноос мэдээлж байна. Энэ асуудлаар дэлгэрүүлж сэтгүүлч Наран Шимэг тодруулах хэсэгт ярилцсана. Мэдээллийн хөтөлбөр тодруулгаар үргэлжлүүлж байгаа учраас манай өнөөдрийн тодруулгад Монголын үйл төвчний эрхлийн холбооны үйлчлэгч Эрдэнэ Хатаар оролцож байна. За бид 2023 оны төсвийн талаар ярилцах болно. Сайн байна уу та? За тэгэхээр намар бол улс төрийн хүрээнд 23 он буюу за эрхчлэлийн төсвийг бас ярддаг их томхон чухал асуудлуудыг хэлцдэг. Тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор та эхлээд мэдээлэл өгөөч. За 23 оны төсөв үрдчилсэн байдлаар ер нь ямар байдлаар гарсан байна гэж мэдээлэл харж байна. За өнөөдөр бол засгийн газар маань их хурлд бол төсөв хуулиар дүрэн барих юм өдөр. Тэгэхээр нэг өөрх айл гэж үзэх юм бол 2023 онд ямар хэмжээний онлог болоод ямар хэмжээний зардал болох вэ гэдэг нь одоо нэг төлөв бол энэ айлдаа өрхийн гишүүн болонд хамаатай асуудал. Монголын үдшийнхээ холбооноос одоо хэд хэдэн одоо тодорхой саналууд байгаа гэдэг нь төсвийн анхны үеийн мэдээлэлээс авах хүмүүс байж байгаа. За хамгийн түрүүний асуудал нь юусоо миний инфляцтай холбоотой асуудал одоо нэлийн одоо хуцаар ярьж байгаа юм дээр нэг дагсан цалин хөлсний холдоо авах чадвар одоо хандаач. Дээрээс нь бодитор цалин хэрэгтэй байж. Энэ асуудал дээр бол монгол үдшийнхээ холбооноос ер нь бол өнгөрсөн жилийн инфляц, энэ жилийн инфляц нийлээд тооцсон бол 30% өчлөө. Тийм учраас нийт хүмүүсийн цалин орлого бол 30% дамжтай гэсэн. 2020 онд таарцуулах гэсэн шүү дээ. 21 онд 13% инфляцтай байлаа. Энэ жилийн хувьд 18 орчим инфляцтай байна. Тийм үү 30% гэсэн үг. Тийм учраас цалин хөлс орлого бол 20 оны түвшинд аваачихын тулд 30% нэмэх хэрэгтэй байна. За бодитор нэмэх гэх юм бол үндэ нэмэх нь хэрэгтэй. Тийм учраас бид нар бол энэ цалин хөлс манай улсын цалин хөлс угаасаа бага. Тийм учраас бол цалин хөлс хандсан бол одоо төвтэй нэмэх хэрэгтэй байна. Ер нь яг хоонгээс одоо хотын дарагч гэсэн юм тодорхой хэмжээг бол цалин хөлс нэмэх талаар одоо байсан илэрхийлж байна лээ. Энд дээр бол одоо бас энэ ажлыг болох юм байна одоо бас маш тоо зүйлүүд гарч байна. Тухайлбал одоо хотын албаагчтай цалин хөлс нь одоо хоёр дахин нэмэгдүүлнэ. Тэгжээж мөнгөстэй болсон гэж үүдээ тогтоож төр өөрөө одоо бас амжилттай бодлого гэж үүрх юм хийхгүй болохгүй. За мөн дээрээс нь өнөөдөр бид хүмүүс төрийн албаагчдын нийт одоо аймагуудаарч явлаа, сумдаарч явлаа. Үндсэндээ нэлэнхүүдээ энэ нөөцийн хамсалт орсон байна. 800 мянган төгрөгөөр нэг 600 мянган төгрөгөөр одоо үндсэндээ төрийн албаг залгуулж ажил амьдралаа авч явна гэдэг нь юусэн өчхөө зүйл. Хуучин яаж болоод ирсэн, яасан юм гэдэг байдлаас нь хэсэг ярьдаг. Инфляцийн түвшин бол сүүлийн одоо бараг 10 жилийн түвшинд байгаагүй өндөр өсөлттэй шүү дээ. Энэ коилтой холбоотой, цар тахалтай холбоотой, хил гайлийн хориотой холбоотой. Тэгэхээр нэгдүгээрт бол хүмүүсийн энэ цалин хөлс орлогоо худалдаа авах чадвар нь одоо унаад эхлэхээр бизнес эрхлэл дахин өнгөрч. Яг учраас бизнесийг дэмжиж гэж байгаа бол худалдаа авахчныг дэмжиж байгаа. Энэ маш ойлгомжтой концепт шүү дээ. Тэгэхгүй бизнес гэдэг тусдаа цалин гэдэг бүр тусдаа асуудал юм ерөөсөө. Үгүй маа. Тэгэхээр манай Монгол улсад одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг ялангуяа дэмжих нь хүмүүсийн гар дээр бодит худалдаа авах чадвар сэргийж өгөхгүй бол бодит худалдаа авах чадвар 30-40% ингээд алдчихаар хүмүүс одоо 20 онд авч ирсэн юм аа 2 дахин багыг амлах гэсэн юм шүү дээ. Тэгмэд тэгэхээр хүнд гоё юм шиг ажлын байдал хаад өмнө асуудал. Өдөр сайхан судалгаа хийгээд үзэхээр судалгаа хийсэн залуучуудын нэг 40 орчим хүн шууд гарах хэлсэн юм байна шүү дээ. Гадаад. Болжгүй одоо Солонгос гэдэг юм тийм Европ гэдэг хөдөлмөр юм шүү дээ. Тийм учраас бид нар бол бизнесийг хөгжүүлэх жижиг хүмүүсийг хөгжүүлж ясан гэсэн үг тийм эдийн засгийн сэргийн хөлийг жоох юм. Хүний нөөцөөс хандаа 3-5 дугаар асуудал гэдэг байж хэлээд. За тэгэхээр засгийн газар маань гэсэн үгээр амлалтад байгаа шүү дээ. Инфляцийн түвшиндээ соцроохгүй, цалин хөлс орлогыг нэмэгдүүлнэ. Дундаж одоо чинээлэг давхарыг бий болно гэж. Энийг бий болгох цорын ганц аргагүй юусоо энэ ажил хөдлөлт хийж байгаа хүмүүс чинь дундаж давхартай авах юм уу аахгүй. Орно гэж бодож байгаа бол тэр хүмүүсийг дундаж авахтай хэсэг юм аа чи. Тийм учраас дундаж авахтай хүмүүс чинь чиний хэлбэр хөхөд удаан хийж байгаа сард цалин хөлс орлого нь мянган доллараас доош хэмжээнд байж байгаа. Дундаж авах хэмжээнд байна. Хүмүүсийг нэмэх асуудлынх нь эдийн засгийн их үсрүүдийг ярьдаг л да. Одоо манайхан бол том төслүүдээ бас хөдөлгөх, урт хугацаанд хэрэгжүүлэх ажлуудыг бас хийж байна. Тэгэхээр их үсрүүдийн хувьд одоо 23 онд ер нь хэрхэн ямар байдлаар нэмэх
төсөрөө бид нэг яаж олох гэж гисэн ер нь тооцоол тавхан гаргаж үзсэн үү? Төсөр гэх юм их ярчмаар ойлголттой байна. Том төслүүдийг бол одоо гадаад дотоодын зээл дэмжлэг босоо одоо хувийн хэвшлийн одоо хөрөнгө оруулалт хэмжлэгийн зүйлүүдээр бол дэмжлэг бол одоо хийж байна. Шууд төсөөс одоо гадаад том төслүүдийг үүсгэх боломж байхгүй шүү дээ. Энэ хэрэг бол том төслүүдийн дараа жижиг том үйлдвэрлэх гэж нэг юм. Бизнес зэрэглэгч нэг дэмжлэг гэдэг нь бизнес бодлогоо олгох юм жий. Монгол улсын нэг Монгол улсын төсөлт хийж байгаа одоо олгогч нэг бизнес зэрэглэгч нэг дэмжлэг гэж өөр нэг онлайн хандлагад төрчихлээ гэсэн. Яг энэ байдлаар юм дээ. Хөөрөнгөд нь гинжин өрхөөс тойрсон ядуурлын шугам гарсан байна. Баг цалингаас баг хэрэглээ. Бизнес эрхлэлтийн одоо өсөлтгүй байдал, ажлын байрны дутагдал, за тэгээд төсөв хөрөнгөний бууралт, за тэгээд дээрэс нь яг хөөр нэг юм даатгах юм баг, нэг юм даатгах юм баг учраас тэтгэр баг байна. Нэг юм дээр төсөв үүсгэхэд одоо бүрдэн мөндөд чадахгүй байж, босрлын чанар бүрдэн муу байна. Муу өргөн циклээс гарах цорын ганц хаанаас нь дэгээд жаж ирэх үгүй мэдээж хөрөнгө оруулалт хийх гэсэн үгтэй мэдээж хөрөнгө оруулалт хийх гэсэн. Тэгэхээр хөрөнгө оруулалт гэдэг чинь эдийн засгийн сэргийн гэдэг юм шиг хүний сайн сайхны төлөвийн нэг жигсэл юм байна шүү дээ. Энэс гадна бүхний ямар асуудал болж байгаа юм. Компани аж ахуйн байгууллагыг хөгжлөх гэж хэлдэг юм л байна. Тэгээд ард түмэндээ хөгжөө олгож. Ажилчдаа хөгжөө олгоо. Тэрний юм чараа том том компаниудыг олон бол нийлжиж болохгүй багийн 50% хөлтөө хин дотор байгаа ажилчдын тодорхой юм хэвчээ. Зарим хувийн компаниуд ухаалаг одоо менежменттэй компаниуд ажилчдаа хөцөө үйлчилсэн шүү дээ. Ажил хүч дээр ахад ганцхан тодруулахад эхлээд бол эрүүл мэндийн салбар нь гүйцэтгэлийн санхүүжилтээр хэлнэждэг болсон. Сая бас нэгэн томоохон судалгаа гэсэн боловсрол шинжилгээ компани юмас хийгээд багш нар бол гүйцэтгэлийн санхүүжилтээр ажилтдаг боллоо гэдэг чинь. Тэгэхээр энэ бол нөгөө нэг хин одоо хийж чадчихсан их цалин авна гэсэн утга юм болов гэж ойлгодог байна. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт ер нь яг бодит төрсөн дээр яг буу чадчихаа мó гүйцэтгэлийн санхүүжилтээр олгодог болохоор нэг багш нарын эмчнэрийн цалин бас нэмэгдлээ гэдэг асуудал ярьдаг. За тэгээд дөрөв сарын гин асуудал гэж байна лээ. Ирээд үеийн салбарын дээр үүсэж байгаа гэдэг. Тэгвэл босцлын салбарын дээр үүссэн. Ерөөсөө мянгатгүний байрны солилцол нийгмийн өөрчлөлтүүд юм уу гэж байна. Төсвийн тодорхой хэмжээгээр тавьж өгөө. Тэр урамшуул гэдэг юм уу тэр зүйлүүд одоо зөв тустай асуудал. Мөн инфляцийн өсөлтийн хоцрол гэдэг нь тустай асуудал. Мөн бидний хуучин авчсан цалингаа ядаж амжил бодлоо авч одоо хэрэв наадлыг гэж байна шүү дээ. Тэрний тулд яг хэвээр 30% зэлийн доош нэг хэвээр байна. Одоо яг бодтой хэлэхэд улсын өмлөг за хувийн одоо өмлөгүүд рүү маш олон болсон учраас хатчих. Гадаад руу маш олон. Үндсэндээ өмлөг болгон дээр одоо орон тооны маш их татгал байна. Хуучин бол яаж өмлөг төрөх вэ? Яаж одоо сургууль багшаар орох вэ? Ажилд оруулах юм шиг бат гэсэн шүү дээ. Одоо бол энэ хугач холбохгүй. Нэг. Хоёрдугаар гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотой ярилцахад бол одоо нэг хайртай гүйцэтгэлийн санхүүжилттэй одоо бүгд ингэ гарцсан юм уус биш юм. Энд чинь бас нэг зарим талаараа сөрөг үр дагавар өсөж байгаа. Сайн ажилласан гэдэг нь анаа үзүүлэх нь зүйл гэдэг чинь өөрөө нэг талаараа бол бас 100% төгс хүний ажлыг бол одоо бүгдэн нэггүй байдлаас асуудал гэж байна. Аа нэг бодлоо авах багшийн цалин ус олох бол айхтар мэдсэн юм байхгүй шээ. Үндсэн цалин гин нөгөө нэг урамшуул цалингууд нь үндсэн цалин гин өгцөн өгж авах хэрэгтэй гэсэн. Тэр үнэ цаг юугийн ард түмэнд үйлчилдэг энгийн үйлч сөүлэгч ажилчид өнөд маш бага цалин. Хувийн өрлөг гэдэг юм одоо арай өндөр зэрэглэлийн хэрэгтэй гэдэг юмсэн тийш байгаа юм. Босролоор авах гэсэн. Одоо манайхан чинь босролын бүр хэцүүлэг тэмцэл хийгээд нь шүү дээ. Ягаад энгийн ард түмний хүүхдүүд сурдаг сургуулийн багш өндөр сайн явж байгаа цалин авч идэв. А дараг сайдны одоо том компани эзэтийн одоо төвдөө сургуулийн багш нарын болохоор 3-4 сая төгрөнгө цалин авч идэв. Энэ чинь хүүхдийг ялварж байгаа юм байна уу? Яг үнэхээр. Эцэг эхийнх нь ордлогоос хамааруулаад ялварлал нь гарч байгаа юм байна. Энэ ард түмний юу ч болохгүй юм байна. Энэ төсвийн бодлого чинь миний хамаа хэдэн дүр болж орж ирсэн. Энэ төсөв дотны санал хэрэгжих хэд хэдэн анхаарал татсан байж ирсэн. Хүүхдийн өнгийн ядарч нүсэж өгч чинь 100 мянга. Тэр нь яг үүндээ бол хүүхдийн өнгөөр амьдарч байгаа айл хэд маш их болчих юм. Ажил хийгээд нь одоо салах ухаарыг халамжаа сольмөхөд зэрэг байна. Ажил хийгээд тангууд яг үүндээ хүүхдээ хараад байж байгаа юм гэдэг чинь их чинь хүүхд толгоос их шүү маш их байна шүү дээ. Өршин бэршилтэй юм байна. Энэ халамжчин дийлэх нэг өөрийн бэрхшээлтэй хүүхдүүдэд нь болж байна. Тэгээд дундад цалин гэдэг нь ядаж нэг 2 сая төгрөг хэрэгжил. Хамгийн доод цалинтай. Тийм үү хүн хичээн шүү дээ. Ажил хийх нь хийн шүү дээ. Цагийн хөдөлмөрийн хөснөд боломж нь ядаж нь 2 доллар болно.
ингээд ирэх юм бол одоо манай монголчууд юу гэж тэр солонгос руу гэдэг тийм одоо юм хийж байгаа юм байна. Одоо тийм статистикийн мэдээгээр бол аял жуулчлал гарсан гэдэг бүртгэлтэй байдаг юм. Яг энэ дээр хүнд очиад юуныг нь аял жуулчлал яах вэ? Тэгэхээр солонгосын жижиг том үйлдвэрлэлийг хөгжүүлэх ажил хийж байгаа шүү дээ. Баг баярлалаа мэдээлэл өгсөн. Өгчтэй манай өнөөдрийн тодорхойлолт мөхлөлдөвч нэг албаны ерөнхийлөгч хэлмэт оролцлоо анхаалаа.